нэвтрүүлгийн ивент идэвхж технологийн гайхамшиг Швейцар бугын цаг радио. Сайн байцгаана үзэгчдээ. Түүхэн хэлхээ нэвтрүүлгийг эхлэж байна. За энэ нэвтрүүлгээр Монголын эзэнт гүрний үе үеийн дотоод бүтц болоод дагалдах улсуудын тухай ярьж байгаа. За мөн хөнөөгөн үеэс ахуулаад Монголын түүхийг шат дараалан ярьж байгааг та бүхэн мэднэ. За өнөөдрийн нэвтрүүлэгт өрөмсч очин оролцож байгаа. За Үлзийбаатар түүхчүүд хоёр бол хөтлөгчийн хуваар оролцож байгаагийн зэрэгцээгээр нэг удаа нэг л зочинтой оролцож байгаа юм. Энэ зочин маань их чухал зочин. Өөрөөр хэлбэл Турк, Иранд бол 7-8 жил суралцаж Монголын холбогдох түүхийг тэр хаваар судалж тэр сургуулийн эрдэмтэн профессортой хамт байж эрдмийн зэрэгээ хамгаалж их сургууль багшилж байгаа. Анх хоёр гэж доктор байна. За анх хоёр доктор маань өнөөдөр бидэнтэй ямар сэдвээр ярилцах юм гэхээр зэрэг Монголын эзэнт гүрний бүрэлдэхүүнд хамаарсан 4 том улс хуваагдсан хожим. За энийг өмнөх нэвтрүүлгүүдээр та бүхэн мэдэж байгаа. Тэгэхээр өнөөдөр ил хаант улс буюу Иран, Перс, Араб, Ирак, за тэгээд Үзбек, Түркийн Натал гэдэг ингээ оролцоод тэр дангаар том улс ойрох дорнодод Монголын дээвэр дороод оршиж монголчууд удирдах байсан. Тэр улсын тухай ярилцах юм. За ингээд Үлзийбаатар асуултад явах. За сайн байна. За сайхан үлдэж байна уу? За тэгэхээр өнөөдрийн бидний гол зорилго бол ил хаант улс гэж хизээнээс эхэлж эдийн хүртэл оршин тогтнож ирсэн улс байсан юм. Энэ улсын бүрэлдэхүүн, онцлог, соёл, улс төрийн зохион байгуулалтын тухай үзэгчтэй ярьж ойлгох зүйл байж. Тэгэхээр ер нь ил хаант улс чинь хэдийн үеэс анх байгуулагдсан Монгол улсын нэг том бүрэлдэхүүн улс болсон түүхээс яриагаа эхлэе. За тэгэхээр бол энэ ил хаант улс маань байгуулагдсан түүхэн гэвэл ерөнхийдөө мөнх хааны үе хүртэл бол Иран өнөөдөр нойрх дорнод гэж нэрлэж байгаа хэсэг бол цэргийн эрхтэн тухайн бүс нутагдах мөн иргэний захиргаа нь Хорасаны диванат гэдэг нэг тийм алба байж байгаа. Хорасанд захиргааны газар дул захирагдаж ирсэн ийм юутай. За тэгээд тэнд бол анх Чурмган ноён гэж Иран руу явууллаа. Тэгээд Чурмган ноён нас орохлоор Байжуу ноён залхамжилсан. Ингээд ойрох дорнод Бага Азийг бол хянж байсан. За иргэний хэргийг бол Хорасанд бол тийм түшимдүүд өгөөдөө хааны үед бол байгуулагдсан юм захиргаа явагдаж байсан. За тэгэхээр харин энэ байдлыг мөнх хаан ширээнд сонготой мөнх хааны үед бол хийсэн нэг онцлог нь мөнх хаан эзэнт гүрэнд тулуун гэр бүлийнхний эрх мэдлийг бат татгах учраас нэг ёсны бараг дахин хуваалт гэж хэлэх тийм үйл ажиллагаа явуулсан. Мөнх хааны үед. Тийм мөнх хааны үед. Өөрийн дүү хүлээгүүг 1252 онд Иран руу явуулсан. Нөгөө дүү Хубилайгаа Хятад руу явуулсан. За тэгэхээр энэ дээр болохоор уулаасаа хүлээгүү хааны тэр өгсөн захиас мөнх хааны тэр үзэл нь юу гэж байгаа гэхээр мөнх хаан судрын чуулганд бичснээр мөнх хаан бол би эзэмшлийнхээ голдон суугаад бүх дүүнэрээ тал тийш нь явуулаад тэгээд энэ дүүнэрээрээ дамжуулж ин дэлхийн эрхийг барина гэдэг ийм ерөнхий зарчимтай байсан. Тэгээ явуулсан. Гэхдээ энд бол бас нэг сонирхолтой асуудал нь ил хаант улс байгуулагдах үед энэ ойрох дорнод энэ Бага Аз хүнд байсан бай тээ. Тэгэхээр энэ үед бол нэгд Чингис хааны гэрээслэлээр бол Сыр Дарья мөрний баруун тийшх тээ. Газар зүйчийн удамд байж байгаа. За бидний мэдих өнөөгийн Турк улс гэж гамтай бол Бага Аз. Селчук болохоор 1243 онд Көседагийн тулдаанд ялагдсны дараа Алб татвар бүх юмаа бол Батад өгдөг. Алтан ордын улсад. Алтан ордын монголчуудад өгдөг. За дээр нь миний сая хэлдэг тэр бүх Ираны эрхийг барьж байгаа Хорасаны захиргаа. Хүлээгүүг очихуд бол ордын Аргун агаа гэдэг ноён болвол энэ Хорасаны захирагч байсан. Эдгээр болохоор Хорасаны захирагч нь Батад бас захирагддаг. Тайлан бүх юмаа Батад тавьдаг. Гэхдээ бас өөртөө төв
хар хоринтой бол шууд бас холбоотой. Доод талынх нь одоо визир ч юм уу те туслах татварын түшиглэн тэрийг бол бат шууд томилдог. Ийм тогтолцоо байсан учраас энэ бол одоо ирээдүйд ил хаант улсын хувь заяанд бол бас яг ил хаант улс алтан ордон улсын бас нэг тийм зөрчиллийн бас их үүсвэр болсон. Ингэж ойлгож болох уу? Одоо жишээ нь Мөнх хаан дээр дахин хуваарлалт хийхдээ Батын харьяанд байсан баруун талын нутгуудын өмнөд хэсгийг дүү хөлөгөөд хуваарлцсан ийм явдал болжээ гэж үзэж болох уу? Тэгж үзэж болно. Уулаасаа хүлээгүйг мордуулж явуулахдаа өгсөн даалгавар нь бол уулын өвгдийг үндсэн өгсөнд уулын өвгдийг номходог. Асасинуудыг тэгээд Багдадын халифатыг устдаг. Дагаар орвол шууд одоо өршөө. Тэгээд тэр Иран дах Курд лууруудыг уулын дээрэмчдэг цэвэрл. Тэгээд Аму дарья мөрнөөс Египт, Мыср хүртэлх бүх газрыг чи захиран суу. Тэн дээрээс одоо бүх иргэний цэргийн бүх хэргийг чи захир гэдэг нь бол энэ нутгийн хаанаар ингэж томилж явуулсан гэдэг нь бол улс Мөнх хааны захиаснаас шууд ойлгож байгаа. Зүгээр бас нэг сонирхолтой зүйл бол энэ хүлээгүү хааны Иранд хэзээ отсон бай, ил хаант улс маань яг хэзээ байгуулагдсан. 1256 гэсэн тоолд их л тоолоод яваад байгаа шүү дээ, тий. Энэ болохоор албаасаар яаж яд энэ их сонирн баг. Энэ болохоор юу гэхэлэр 1256 онд нөө Аргун ага ноён Хорасаны диванатын захирагч тэр ирж бараалахад Аму дарья мөрний гатлангуут нь одоо Хорасаны хил рүү орж байгаа Аму дарья мөрний гатлангуут Хорасанд руу бугтаж аваад 1256 оны өвөл хаан ширээнд суух ёсол үлдсэн. Гэтэл хүлээгүү маань өөрөө 1252 онд хар хориноос Монголоос гарсан. 4 жил явсан. Тэгэхээр ингэж их удаан энэ 4 жил явуултыг бол бас зарим судлаач тайлбарлахдаа бас тохиолдлоор гэх юм уу 1256 онд Бат хаанаас барсан. Тэгэхээр ерөнхийдөө энэ дээр бол бас тэр Бат хааны байр байдлыг Бат хаан бас бие нэлээд өвдөж байгаа тэгээд нас барсан. Бат хаан өвчтэй байсан. Тэр утгаар энэтэй бас холбож ярьдаг судлаачч байна. Бүр тэрнийг ил цагаан хилцсэн тэр үеийн сурвалжинч байна. Одоо Ал Омари гэдэг одоо нэг Араби мамлюкийн түүхч бол шууд энэнийг бол хилцсэн байга. Энэ хүлээж байгаа тэгээд яасан Бат хааны өхлийг хүлээж аваад орж ирсэн гэдэг. Ил хаан гэдэг энэ цолыг бол хүлээгүүд Багдадыг дайлсны дараа Хубила хаанаас Мөнх хаанаас бараад Хубила хаанаас шагансан цол. Багдадыг буулгаж аваад. Тий, Багдадыг буулгаж аваад тэнд бол Харият хаан. Харият хаан. Ил улс гэдэг чинь бас нэг одоо уучлаарай би дундуур нараа. Энэ улсын нэрний асуудал. За ингэж яг байгуулагдсан онцаг бол иймэрхүү явж тэ мөнхийн байгуулсан улс. Тэгэхээр энэ улсын нэр ягаад ил хаант улс одоо ингээд анхаа докторийн бичсэн нэг юм юу байгаа шүү дээ ном анхны 2006 онд гарсан ном тийм одоо Шилантер дангаараа гарсан медаль гарсан анхны ном одоо ил хаант улсаар Монголд гарсан ер нь анхны ном шүү дээ тийм ээ. Тэгээ энд бичгтээ бол ил хаант улс гэдэг бичсэн. Гэр тийм ил хаант. Одоо бидний дандаа ярьж хэлдэг бичдэг нь болохоор гэр бичсэн. Ил хаант улс. Энэ дээр нэг жоохон тодорхой тайлбар өгөөч. За энэ дээр болохоор улсаа ил гэдэг үг маань бол улс алтай хэлэнд бол байж байгаа үг. Монгол хэлэнд ч байна, түрк хэлэнд ч байна, тэ. Манж хэлэнд ч байна. Энэ бол ерөөсө дагах гэсэн утгатай юм үг. Дагах хариат болох. Одоо Гүйк хааны тамган дээр байдаг тэ. Ил булхаа. Ил ийгэр байж байгаа шүү дээ. Тэгээд дараа нь бол бас нэг ил хааны нэр бол одоо тэр Мосулын ойролцоо байдаг. Гайхатуугийн үе юм байна уу тэ. Нэг Христийн Несторийн шашны сүм Иракт Мосулд сая исламын улсынхан бол дэлбэлсэн байна лээ. Тэрнээс өмнө байсан. Тэгээд тэр бол судлагдаад гарсан бичээсэн дээр нь ил хаадын төлөө нэг залбирал гэх юм уу те ил хаадд одоо талархслын үгээ бичгтээ уйгуржин бичгээр түрк хэлээр бичсэн байдаг. Тэрэн дээр ил хан гэж бичсэн байгаа. Тэгэхээр уус нэгэнт монгол бичгээр бичсэн юм чинь байгаа нь тодорхой нэгдүгээрт. За хоёрдугаарт бол мөн тэр үеийн монгол албан бичгүүдээс болохоор бас Газан хааны загтал дээр ил хаан гэдэг бас нэг нэр бол бас гардаг. Тэгэхээр энэ бол одоо бол ийгээр явах нь эл гэдэг маань бол үгийн утгын хувьд бол ижил үг. Зүгээр түрк хэлэн дээр аваагаар бол түрк хэлний юун дээр
эртний нөө түрэг Элтерес хаан тий. Ил хаан энэ гэдэг энэ юун дээр ээгэр байдаг учраас энэ талаас нь Хэлний судлалын санал давмгайлсан юм шүү. Ер нь бол тийм ээ. Тийм зүйл. Тэрнээс биш ил хаант улсын үед хэрэглэгдэхдээ бол ийгээр хэрэглэжсэн. Персилэр бол одоо тэр судрын чуулган зэрэг одоо энэ юунууд дээр зохиолууд дээр болохоор дандаа ил хаан гэж бичдэг. Одоо ил гэдэг маань өөрөө улсад дагаар орох гэсэн юм утгатай үг гэдгийг бас нэг харуулж байгаа зүйл нь одоо бид бүхний мэдэх нь судрын чуулган Жүвэний эднэр дээр чинь нэг Чингисийн байлдан дагуулж альва нэг монголчуудын байлдан дагуулыг үзвэл нэг хотыг очоод эзлэхэд хотын захирагч нь гарч ирж бэлэг барьж бараалхаж дагаар орлоо гэж манайх орчуулад байгаа шүү дээ. Тэр дагаар орохын ил шодаан гэдэг. Шодаан гэдэг нь болохоор персээр болох гэсэн үг. Ил гэдэг нь настай хэлний. Ил бол харьяат боллоо гэсэн тийм. Тийм учраас энэ дөр бол Хувилаа хаан ерөнхийдөө бас эзэнт гүрний одоо төвийг захирч байгаа хаан гэж ингэж ойлгож байгаа учраас энэ ил хаан гэдэг цолыг бол хааны харьяат гэж. Тий, харьяат улс. Харьяат улс. Их Монголын харьяат хаан. Харьяат хаан гэдэг. Ийм утгаар бол хаант улс, харьяат хаант улс өгсөн байна. Хаан гэдэг цолыг энэ үед ганц хэрэгжилж байгаа юм бол Юаны хаад байгаа. Перс сурвалж юм. Хаан. Бусд нь бол ил хаан. Цагаатан хаадыг болохоор бүгд хаан гэж. Хаан. Тий. Зөвхөн юун дээр өгөөдөөс гүйгийг бол хаан гэдгүй. Гүйгийг бол хаан гэж бичээд перс сурвалжууд дээр өгөөдөө мөнх, хувилаа, төмөр тэ нөгөө хэний дараах, хувилагийн дараах төмөр хаан. Үлзий төмөр. Үлзий төмөр хаан. Эдгэрэг болохоор дандаа бүгд ингээд хаан гэж бичдэг. Тийм учраас бол энэ ил хаант улсын сурвалжууд ялангуяа перс сурвалжууд дээр нэг баримталдаг үзэл нь бол энэ бичиж байгаа энэ цолносооч тэр тэ хаанаас илч ирлээ одоо ингээд энэ бүгдээр бол харьяат улс гэдэг энэ санаа бол перс сурвалж бол яг нэг тэгж ойлгох. За үзэгчтэй хэлэхэд бол одоо бид нэр их холын юм яриад байна. Өөрөөр хэлбэл одоогийн бодоход тэр Иран, Ирак, одоо Түүхэн, Натал гэл ингээд бүр одоо тэр ойрог сондөр байж байгаа улсууд Монгол хаанчилж байсан тухай ярьж байгааг дахиж нэг сэргээ сануулад ер нь одоогийнхоор бол хичнээн улс хамарсан ямар хэмжээний далайцтай улс байв тэр газар нутгийн хэмжээ тийм ээ. Тий одоо жишээ нь Монголын одоо дөрвөн хэсэг болсны нэг бүрэлдэхүүн улс буюу ил хаант улс ямар хэмжээтэй вэ? За ил хаант улс маань бол одоо өнөөгийн газар зүүн ойлголтоор гол төв нь бол Иран. Афганистаны баруун хэсэг. Туркменистаны өмнөд хэсэг. За тэгэнгүүтээ Гүрж, Армян, Кавказ тэр чигээрээ. Тэгээд Антолийн хойг тэр чигээрээ. Одоо нэг нь Турк бол. Туркийн ихэнх нь 60%. Ерөөсө Визант гэж зөвхөн тэр Босфорын хоолой. Баруун Антолил зөвхөн Босфорын хоолоос араа жаахан одоо баруун Антолийн нутаг л Византын эзэмшилд улс. Өнөөдрийн Туркийн бол 70% нь бол ил хаант улсын мэдлэлт. Тэгээд тэгээ Ирак бүтнээрээ Сирийн хойд хэсэг буюу өөрөөр хэлбэл нэг Евфрат мөрний зүүн тал нь бол ил хаант улсын юмд бүрэлдэхүүнд байж байгаа. Тэр утгаар бол нийт тооцоод үзэхэд бол 3 сая гаруй 3.5 сая км квадрат гэдэг үлдээд тийм тооцоог бол хийсэн байдаг зүйлүүд яг одоогийн Монголоос 2 дахинаас илүү хэмжээний нутаг тийм том нутаг ингэж оршиж байсан. Тэгээ ерөнхийдөө 1256 онд байгуулагдаад 1334 онд Абу Сайд хааны үхлээр бол төгсдөг хэдийгээр юм баг богино хугацааных мэт боловч 100 шахамжилттай. Иранд бол асар их зүйлийг үлдээсэн. За энэ ил хаант улсын гол онцлогуд юм. За нэгдүгээр бусад эзэнт гүрний улсуудыг бодвол Монгол ёс уламжлал, төрөөс нь уламжилт хамгийн их үнэнч байсан. Энийг үргэлжлүүлэх гэж оролдсон хамгийн далайцтай орлого хийсэн ил хаант улс. Нэгдүгээр. За хоёрдугаарт бол ил хаант улс мөхсөний дараа энд Жалайрын улс, Чобааны улс гэдэг Монгол угсааны Эрдэнэгийн улс гэдэг энэ жижиг халлигууд бол бас энд байсан гэж үзвэл дахиад одоо дээр нь төмрийн улсыг нэмэх юм бол 100-аад жилийн дахиад 100-200 жилийн монголчуудын ноёрхол энэ бүс нутагт бол яригдах болов ийм үйл явдал болсон байна. Тэр үеийн исламын ертөнцийн хамгийн том голомт бол Багдад. Багдад бол одоо маш сүрлэг гайхамшигтай хот байлаа гэж. Тэгэхээр Багдадыг Хөлөг хаан эзэлсэн бол хоёр том даалгаврын нэг мөн хааны даалгаврын нэг тийм ээ. Багдадыг эзэлсэн үйл явц ер нь яаж өрнөсөн талаар судлаачид ер нь
хэр хийсэн байдгүй. Мэдээс болсон. За энэ дээр бол судалгааны бүтээлүүд бол байгаа. Ер нь бол ил хаадын судалгааны ихэнх бүтээлүүд бол Багдадыг эзэлсэн үйл явц гардаг. Энэ дээр бол Багдадыг эзлэх ерөнхий бэлтгэлийг хүлээгүй хаан яаж хийв гэдэг талаас нь одоо мэдээллийн чанартай зүйл нэмж хэлэхэд хүлээгүй хаан тэр Иранд ирэхэд бол одоо Иран дахь тэр Монгол цэргийн захирагч нь Байжуу ноён Мугааны тал гэдэг одоо Тебризээс ерөөсөө хойхон байдаг. Энд байж бас тэгэд хүлээгүй Хорасанд орж ирэнгүүтээ Байжууг яах вэ? Антоль руу ор. Турк руу ор одоогийн. Тий, одоогийн Турк руу ор. Эндээс Түргийн султааны цэргийг аваад Селчук улсын цэргийг аваад тэгээ Багдад руу хойноос нь орж ир. Өөрөөр хойд талын хааж шүү дээ Месопотам гэж одоо бидний нэрлэдэг тэр Тигр мөрний урсгалыг дагаад ороод ир гэж ингэж хэлсэн баг. Ефрат мөрний Тигр, Ефрат мөрний урсгалыг дагаад ороод ир гэж ингэж хэлсэн. Нөгөө талаас бол хүлээгүй хаан Ираны талаас гол цэрэг Хамаданаар өөрөө удирж явсан, цэрэгээ 3 хуваасан, мөн өмнө Басрын булангаар ойрхон те Хузистанаар 1 анги цэрэг, тэгээ Азербайджанаар 2 анги цэрэг ингэж орсноор ерөнхийдөө Багдадын халифын бол зүүн тийш, хойш тийш зугатаахын замыг нь бол хаасан. Тэгээд энэ тулалдааны хамгийн эгзэгтэй үед бол Байжуу ноёны цэрэг Ефрат мөрнийг дагаж орж ирснээр те нэмэгдэл хүч орж ирснээр бол үндсэндээ хувь заяа шийдэгдээд Багдадыг төлөөх тулалдаан бол ерөөсөн маш богино хугацаанд үргэлжилсэн. За дээр нь бол Багдад өөрөө энэ үед нэг асуудал байдаг судлаачдын хувьд. Шийтүүд нь Монголын талд ороод монголчуудыг орж ирэхэд аврагчид орж ирлээ гэж ингэж үзсэн. Ер нь дотоодын хагарал чинь тэгэл аль ч улсад тэгэл тийм ээ. Тий, яг л одоо тогтол өгөө хийж л төгс. Одоо манайх ч гэсэн сүүлд ялгаа байхгүй шүү дээ. Өндөрийг нь тийм ээ. Манжид очдөг чинь дотоодын хагаралын дүрдүү шүү. За одоо би нэг зүйл асуугаад байгаа. Сая ингэж энэ ярианаас хараад сууж ирсэн чинь. Энэ сонирхмаар санагдаад бид одоо энэ хөлөөгөө улс цэрэг эзэлсэн шүү дээ. Дамаскт одоо ярихлаа тогтоолоо тий. Энэ Дамаскт ингээ очсноор монголчуудын нөгөө зэвсэглэлийн соёл зэвсэглэлийн энэ чанарт өөрчлөлт гарсан. Багдад уу Дамаск уу? Дамаск сүүлийн сэр тийм ээ. Сэр. За яг энд бол ер нь бол улс Дамаск гэдэг ч юм уу те энэ үед болохоор ер нь бол энэ ойрхон дорнотын бүс нутаг өөрөө бол улсаа тэр зэвсгийн бол энэ дэр соёлтой байсан. Одоо тэр бид бүхний мэдих одоо араб элдич бол Зулфикар элд гэж нэрлэдэг. За Дамаск гэдэг нь болохоор зөвхөн Дамаск хотод хийдэг Дамаск элд гэдэг маань зөвхөн Дамаскт хийдэг гэдгээс илүү Дамаск технологи واخгүй. Технологи тийм. Төмрийг олон дахин ингэж нугалж давхарлж ингэж цохидог. За энэ талын судалгаа бол яг тэр Дамаскыг эзэлснээр Монгол цэргийн юунд зэвсэг техникт тэр металл хэрэглээнд өөрчлөлт гарсан уу гэдэг талаар судалгаа бол бараг байхгүй гэж хэлж болно. Зүгээр юутай ч энд бол яригдах зүйл бол зэвсгийн тэр юунаас илүү монголчуудын тухайн байлдах тактикийн хувьд тус бүс нутагт шинэ юм юу авчрав. Ер нь суурин иргэншил нүүдэлчин хоёрын хоорондох тэр сэтгэлгээний ялгаа юу вэ те? Энэ асуудлыг бол илүү төвлөрч ярьсан дээр байгаа. Харин Дамаскыг эзэлсний дараа монголчуудыг ганц зогсоосон хүчин бол өнөө хүртэл бүх л одоо барууны зүүнний бүх судлаачид Бай Барсыг бол Кутуз султаныг магтан дуулдаг. 1260 онд Айн жалуутын тулдаанд монголчуудыг ялсан. Тэгээд зогсоосон. Энэ дэр нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Энэ бол үлгэрлэх юм бол Шихэ хутгын 1222 оны Перванагийн дэр гэдэг ялагдал шиг зүгээр л тактикийн нэг ялагдал нэг Монголд хит бухаа жанжны цэрэг ялгцаа. Хүлээгүй хаан өөрөө очиж байлдсан юм байхгүй. Хүлээгүй хаан Дамаск хүрсэн. Гэтэл яг Дамаск хүрээд байж явах үед Мөнх хаанаас орсон юм мэдээ ирсэн. Тэгэхээр энэ Мөнх хаанаас орсон мэдээ тэгээд Мөнх хаанаас урангууд тэр дороо нөгөө нэг хувилаа ариг бүхийн зөрчил зэрэг ийм зүйлүүд бас учраас яарвчлан арагшаага одоо буцсан. Нэгдүгээр за хоёрдугаарт энэ үед бол Алтан ордын улс Берх хаан бол Кавказын зүгээс бол Азербайджан руу орох ийм довтлогоо ихэлсэн. Тийм учраас бол хүлээгүй хаан буцаад зөвхөн Хэт бухаа гэдэг тэр жанжин тэнд ялагдсан. Хүчний харьцаа 8-1. Тийм 20,000 зэрэгтэй байсан. Ер нь 10,000-аас итгэхгүй 10,000 зэрэг. Кутуз султаны цэрэг бол бараг 80,000 зэрэгтэй. Тэгээд тэр 10,000 цэрэг дотор Монгол цэргийнтэй 2-3,000-аас итгэхгүй. Ийм анги бол ялагдсан Айн жалуутад. Тэгээд энэгээр бол яг хуу
Монголын байлдан дагуу зогссон юм шиг арабын нөгөө нэг тухайн үеийн айгүй ингэж домог хөөргөж ярьдаг. Хөөргөж ингэж хитрхи туйл болгоцсон учраас ийм үзэл байдаг. Харин яагаад монголчуудын байлдан дагуулыг зогсоосон хүч нь бол мамлюк биш өөрсдөө алтан орд хаанаас ороод дээр нь алтан орд хөлгийн хаан тулс хоёр хоорондоо зөвчлөлдөөд Кавказын руу хорчмон тулаан бий болоод тэгээд үндсэндээ хөлгийн ойрхон дорн руу лавшран орох компанид ажил. Азербайджаны төлөө нэг жижиг саатанаас заасан байна. Олон жилийн өмнө Израильд очлоо. Тэгээ Маян хараад гэж тосхон байна. Галооны өндөрлийн хойд талд. Тэгээ тэр тосхонд ажиллаж явсан чинь Израилийн өгчүүл намайг таниад гэдэг нь юу гэхээр миний ардал дээр Монголын үндэсний телевиз гэсэн бичээс явж байгаа хгүй. Хөө чи чи Монгол хүн байж таа л үү гэд. Тэгээд би тэгэхгүй юу. Танаа энэ Маян хараад тосхон чи энэ аршаа нараа их алдартай гэдэг ах юм. Хамгийн гол домгийн хадлаар ягаан алдаршдгүй юм гэдэг би тэгэхгүй юу. Тэгсэн чинь үгүй тэгэлгүй байдгийн чи Монгол хүн тэгэж хэлэх ёстой. Энд чинь дэлхийн хамгийн супер тулаан болсон юм шүү дээ. Монголчууд их аюултай ялагдсан. Тэр чинь Маян хараад гэдэг нь одоо Израилийн хамгийн том сүүний үйлдвэр байдаг тийм газар. Тэгэд би тэгээд тэгсэн чинь ингэж байгаа. Энд бол энэ нов ногоон тал монголчууд ялагдаад тэгээ ногоон тал улаан болцсон байсан юм гинэ. Тэгтээ монголчууд ухраагүй гэдэг. Тэгээ одоо сүүний үйлдвэр байгуулагдсан ийм газар гэдэг ингээд бас харьцуулж яриад байхгүй. Тэгээд би яагаад энэ Монголын эзэнт гүрний түүхтэй холбоотой юмыг та нар энэ мамлюкууд монголчууд одоо анх ялагдсан энэ түүхтэй дурсгал байгуулах юм бол харин жуулчинд их байх шүү гэдгсэн чинь. Хүү тэрийг болохгүй гэж еврей үгэнтэй гэн. Яагаад гэдгсэн чинь. Энэ чинь бол арабуудын бахархдаг түүх юм аа. Бид бол еврейчүүд. Бидний Палестинуудад дарах гэж ядаж яхад хэрвээ энд Монголын эзэнт гүрний дурсгал тэр тулааны тухай хүшээ басчихвол арабууд бид нар энд монголчуудыг зогсоосон гэж одоо бид энд христүүдийг зогсоосон бид энд монголчуудыг зогсоосон гэж бахархдаг улсууд чинь бүр яана. Уул нь бол тэгээ барьчих юм бол жуулчийн ихээр нь л дээ гэж. Тэгээ тэр бол яг нөгөөх Маян хараад гэж одоо тэр юугаар бол эн хараад гэж хэлдэг тийм ээ. Түүхэнд бол эн хараад гэж хэлдэг. Тэр газар одоо очиж байлаа. Тэгээ тэрнээс бол нэг Акрын цайз гэдэг бол хажуухан талд нь 20-30 км байдаг христүүдийн орвсон. Тэгээ энэ Монголд ямар ч хүчтэй дурсал байхгүй. Ямар ч хүчтэй дурсал байхгүй нэг халуун аршин домог яриач баг. Домог яриач юм байна. Тэгтээ бүх тэр тосхоныхон бол мэддэг. Манай хамгийн алдартай түүх гэж мэддэг. Хүчтэй дурсал барьдаг. Тэгээ хүчтэй дурсал барих гэхлээр хажуухан талд нь сөргөлцөөд байгаа арабуудын бахархсан ямыг монголчуудыг зогсоосон түүхийг босгочих гээд байдаг гэж ингэж ярьж ирсэн. Дэлхийн шоколадны үзэсгэлэн худалдаа 2019 Монгол Экспо үзэсгэлэнгийн танхимд нэгдлээ. Шинэ жилийн онцгой загварууд худалдаанд гарлаа. Нарангийн бүх салбараар. World of Chocolate 2019 дэлхийн шилдэг амттнуудын үзэсгэлэн худалдаа нэгдлээ. Үзэсгэлэн худалдаанд дэлхийн алдартай Бэлэг, Австри, Швейцар, Итали, Герман шоколаднууд, Европа, Америкийн шилдэг дарс, шампанскууд болон бусад шинэ жилийн баярын ширэг чимэглэх ундаа жуус, жигнэмиг, чихрийн цэвлүүлэг бүгдийг нэг дороос. Мөн бид байгууллага хамт олонны бэлгийн захиалгыг авч хүргэж өгч үйлчлэнэ. Та баярын бэлэг, шагнал, баярын ширээний тансаг амттнуудыг, дэлхийн хамгийн гоё амттнуудыг нэг дор багтаасан World of Chocolate 2019 үзэсгэлэн худалдаанаас сонгоорой. Хаяг 13 дугаар хорол 3 өндөр Монгол Экспо үзэсгэлэнгийн танхим 2018 оны 12 дугаар сарын 8-аас 31-ний хооронд та бүхэн үлгэрийн мэт орчинд хүрэлцэн ирж бүтээгдэхүүн худалдан аваад азтан болох боломжтой. Анин бэлгийг ангаас. Одоо цагдаад бол мэдв. Чи тэгвэл хууцны тооцоо дуусгачих. Асуудал байна уу? Үхэлж үлсалгах нөхөрлийг үгдүүд ихнэр нурааж болдго юм штэ. Шилжилт 2 12 дугаар сарын 7-оос бүх кино театруудаар. Гойлох бий. Дэгчин төрх. Харц булаам. Өөртөө итгэлтэй. Нууцлаг ертөнц. Өсгүй таны нандин гоёл. Эва. Манай Ом Уг Эрхэм бахамдад Ахмад хаан тулга
Ахлагч Ганбат Төрүүлж Бацангил Байлдагч Ууганбат нарын бүрэлдэхүүнтэй хэлийн манаа Монгол улсын хил хамгаалах тушаал биелүүлв. Үүрэг гүйцэтгэх хугацаанд гасан зүгтгүү 50. Хэлийн манааны ахлагч Ахмад гант удаа болно. Хэлийн тэнгэр цэлмэг байг. Хилчин эрс соргог байг. Монгол улсын хан төлөө хамт дан зүтгэе. Эдийн хэрэглэгч та 12 дугаар сард үйлчилгээний багцаа 3-аас дээш сараар суугаад шинэ шилдэг кино бүхий шинэ кино сувгийг Монгол хадмал орчуулга бүхий Америкийн алдарт HBO Kids, HBO Family, HBO Signature сувгуудын хамт 1-2 сарын турш үнэн үзээрэй. Эдиш. Просто ирэж хөдлөх байхгүй шүү. Шинэ жилийн онцгой загварууд худалдаанд гарлаа. Нарангийн бүх салбараар. Дэлхийн шоколадны үзэсгэлэн худалдаа 2019 Монгол Экспо үзэсгэлэнгийн танхимд нээгдлээ. Тэгэхээр Түүхэн цэргүүд бол 10,000 цэрэг бол Дамаскын гарнизонд байсан гэдэг шүү дээ. Өөрөө төрүүлж мамликуудыг Синан цэлийг гаталж явах гэхлээр зэрэг наанаас нь одоо зарим төгчж битдэг. Хүлэг хаандаагийнх алдар гавьяа олохын тулд хааны арми ирэхээс өмнө өөрөө төрүүлж очиж зохих гэж ороод гэж ингэж ярьдаг янз янзын шалтгаантай тийм ээ. За ийм сонин түүхүүд. Тэгэхээр монголчуудын анх удаа ялагдсан гэдэг бол тэр одоо мэн хараад уу сайхан хэлсэн үг сайхан үг байдаг шүү дээ. Тэгэхээр энэ шалтгаан бол одоо сая доктор гэллээ тийм ээ. Ард талдаа ахаад монголчууд хоёр улсын хоорондоо байлдаад хаанаас бараад ингээд үндсэндээ Израилаас цааш явж чадаагүй. Гэхдээ Израильд бол мэдээж 2-3 удаа Монголын зэрэг орсон юм байдаг. За тэгээд энэ улс маань одоо ил хаант улс маань хэдийн үеэс яг одоо ингээд дайны хөлөөс нэг жаахан ангиж ирж намсаад яг нөгөөх Ираныг сэргэн мандуулж, соёлын сэргэн мандуулж нөө засаглалын төвтэй болгодог гэдг нь одоо хэдийн үеэсээ болж эхэлсэн бэ. Тэр энэ дээр нэмээд нөгөө тэр исламчлагдсан асуудалтай холбоотой. Тэр бол айдандаа ярих юм угаасаа. Тэрнээс наан ярих юмуд байна. За тэгэхээр юуны төрөн бол энэ дээр хамгийн одоо хүлээгүй хаан бол ерөөсө Багдад тэгээд дараа нь Дамаскыг эзлээд тэгээ буцаж ирээд Алтан ордын улстай хийсэн тулалдаан байгаа. Төмөр хаалганы тулалдаан, Терек голын тулалдаан гэж. Тэгээд нас барсан. Абга хаан бол ерөөсө дүү мөнгө төмөрөөгөө ахиж одоо Сирийг эзлүүлээд цаашаа одоо цөмөрч орохтой Египт рүү орохоор явуулсан боловч ард талаасаа Алтан ордны дайралтанд дахиад Алтан орд. Мөн зүүн талаас цагаатаа мос Хорасaan руу орж ирсэн. Тэгэхээр 3 фронт дээр бол Абга хаан тулалдсан. Тэгээд өөрийн биеэр бол юу ч гэсэн Хорасaan руу морилж ууж тэр цагаатаа хайдуугийн довтлогооныг бол зогсоосон байдаг. Тэгэхээр бол ерөөсөн Абгагийн үед бол хамгийн ихтийн дайн тулаант үе бол байсан. Төгсгөл үе тий. Эхний одоо хүлээгүүгийн дараах. Хүлээгийн дараа. Тэгээд Абга хааны дараа болохоор нас урсны дараа за хүлээгүү Абга хааны хоёр төрийн үзэл нь бол ерөөсөө одоо Монгол төр ёсны уламжлал. Энэ юмар юу яг л одоо их засаг хуулиар тий Чингис хааны тэр сургаал бэлэг яасаа вэ ёсун гэж бүр юугаар судрын чуулган дээр монголоор тэгж байгаа шүү. Чингис хааны гээд бэлэг яасаа ёсун гэдэг юм яасан тий. Энэ юугаар бол улсыг өдөртөө нэр нь бол тийм яг тийм сонгодог тий Монгол загварын одоо яг тийм нүдэлчний засаглалтай ийм улс байлгана гэдэг ийм үзэлтэй байсан. Энэ үзэл дээр бол бөө болон мөн буддын шашныг бол энэ үед бол Иран дийлгэрүүлэх ийм орлого бол хийсэн. За тэгэхээр энэ нь бол нэгэнт одоо тэр тухайн бүс нутгаар түн бол исламын шашинтай тий ийм хүмүүс учраас бол сайн дийлгэрч чадаагүй. Тэгэхээр энэ байдлыг хараад Абга хаанаас урсны дараа тэгүүдэр хаан ширээнд суухдаа яах вэ? Өөрийгөө мусульман болгож Ахмед гэж болгосон. Өнөөдөр одоо ил хаадын судалгаанд бол ингээд энэ хүн мусульман болцсон Чингис хааны засаг хуулиас бол буцсан гэж ингэж ихэнх судалгаанд бол үздэг байсан.
20 дугаар зууны дунд үеэртэл. Гэтэл бол энэ дээр тэгүүдээр бол яг мусульман болдог нь бол тухайн одоо бүс нутгийн ард түмэнтэй тэ харилцах иргэншлиг. Нэгдүгээр, хоёрдугаар тавгын гол нь яагаад мусульман болсон гэдгийг нь бол тэгүүдэрийн ерөөсө захиан илчлээд өгч байгаа юм л да. Мамлюкийн султанд илгээсэн 2 удаагийн илчилгээс. Тэр загтал дээр за та нар одоо үндсэн утга нь бол та нар одоо хуучин болвол буруу мусульман хүмүүс буруу номтонд дагаар ордгүй юм лээ тэ. Тэгээ бидний буруу номтонд дайсан гэж тэмцээд байсан. Одоо адилхан мусульман болчлоо. Тэгээд болвол энэ би бол одоо өнөөдөр исламын бол хамгийн хүчтэй султан бий байна. Тийм учраас одоо та нарын султаны ивэлд орж одоо тэ дагаар орох гэж. Энэ нь бол ерөөсөө тэр тэгүүдээр Ахмедийн юу ягаад муслим болсон гэдгийг нь бол хэлээд өгч байгаа нэг талаар. Хоёр нөгөө талаар бас ингээд алтан ордны улстай бас ийм дул арлын үед бол гарч ирэх ийм бас хүлээлт бол байсан. Яг бол Берх ч өөрөө мусульман болцсон. Бас. Тэгээ Берх хаан ч өөрөө мусульман болцсон. Гэвч энийг бол Ил хаант улсын ноёд бол асар их эсэргүүцсэн Монгол ноёд. Эсэргүүцсэн. Тийм учраас тэр дороо хан хүү аргууны бослогыг монголчууд дэмжиж тэгээд тэр дор нь тэгүүдээр Ахмедийг бол бут цохиод тэгээ аргуун ч буддын шашин дэлгэрүүлээд тэгээ аргуун ч бүр бурхан багшийн хавирга гэж байгаа. Бүр перс сурвалж дээр шарил гэдэг нэртэй гэж байгаа. Шарил гэдэг нэртэй бурхан багшийн хавиргыг алтан ордны улсаас авчирсан гэж байгаа гэсэн. Дамжуулж авчираад тэгээд яаж исэн. Тэгээд ерөөсө буддын сүмийг асар их барьсан. Тебриз тэр бол буруу номтны сүмээр дүүрлээ гэж исламын сурвалжуудад бол бичдэг. Тэгэхээр аргуун бол энд хүчээр буддын шашныг дэлгэрүүлэх ийм оролдлого бол хийсэн. Харамсалтай нь өөрөө урт насалж чадаагүй. Хэрвээ одоо түүхэнд бол хэрвээ гэж үг бол байж болохгүй гэдэг. Гэхдээ бол энэ дэр нэг яа харахгүй нэг миний дотор орж ирээд байдаг юм. Аргун хаан жаахан урт насалцсан бол өнөөдөр ойрхон дорнотод өөр шашинтай Израиль гэдэг улсын еврейн шашинтай магадгүй буддын шашинтай Ил хаан ч юм уу Иран ч юм уу ямар нэг нэртэй том жижиг хамаагүй нэг улс байх бол бас боломжтой байсан юм шүү. Хүчээр дэлгэрүүлж байсан. Тэгээд энэ аргун хаан бол буцаж ингэж одоо нүүдлийн тэр Монгол төрийн уламжлалыг бол сэргээ хийсэн. Орлогыг бол хийсэн. Дараа нь бол Гайхатуу хаан бол ерөөсөө эдийн засгийн хямралтай зурлцаар байгаа таарс ерөөсөө Гайхатуу хааны гол хаанчлал онцлог бол төрийн санхаа осорсон. Мөнгө байхгүй болсон. Алт татвар татж чадхаа болсон. Ард олон ядуурсан. Тэгээд энэ бүх зүйл дээр бол Газаны шинжил гэдэг юм шинжил хийсэн. Тийм. Газаны эрс шинжилэх юм болоо. Тийм ээ. Реформ хийсэн. Реформ гэж ингэж бол дүгнсэн байдаг. Тэгэд исламын ертөнцид бол Газан хааныг бол их исламын төгс сурвалжууд бол их магтсан. Тэгээ Газаныг бол ер нь муугар бичсэн юу бол сурвалж бол бараг байдаг. Үүний дараа бол Өлзийт хаан бол Иранд их алдартай Газанаас илүү танигдсан. Тэр нэг ашигшмын өвдсөн ба шүү дээ. Тийм яасан гэхээр Өлзийт шийтэд орсон. Өлзийтийн үед болохоор нэгэнт муслим булчингууд чинь шийт суннит хоёрын аль нь. Тэгсэн чинь хамгийн гол нь ихлэ шийт суннит хоёрын аль нь гэдгийг сонгохоос өмнө суннит чинь дотроо зөрчилдөд Шафи Ханефи хоёр нь хоорондоо зөрчилдөд. Суннит доторх бас дөрвөн юу байна? Урсгал. Тэд нар хоорондын өрсөлдөөн ордонд нөгөө нэг тэдний шейхүүд нь хоорондоо өрсөлдөхдөө бие нэг очиж муулаад Өлзийтэд. Тэгээ бүр Шафи Ханефигийн хоорондох нээлттэй мэтгэлцээнийг хүртэл Өлзийт хаан хийсэн байна. Ордондоо. Тэгээ тэнд бол ерөөсөө болий. Шийтийг яа. Түшиглэе гэдэг. Тэгээ Өлзийт хаан бол шийтийн урсгалыг авсан. Гэхдээ энд болохоор Өлзийт хаан яагаад шийтийг авах? Энэ үед бол шиит бол Иранд цөөнх байсан. 110 15% гэдэг. Зөвхөн Кум хот бол шийтийн нэг төв байсан. Хорасанд Машхад гэсэн хоёрхан ерөнхийдөө голомттой Иранд бол ийм газар байсан. Тэгэхээр ийм одоо ерөнхийдөө тийм буура шашныг өөрийн болгож авах нэхлэр өөрийнхөө одоо эрх ашигын дагуу бодлогод ашиглах бүрэн эрх нь нэгж. Нэгэнт одоо 190% шашин бол хэцүү шүү дээ. Тий, суннитыг яа гэвэл суннитын ч өөрийнх нь философи бүх юм яац тогтсон 90% хүн амын 90% нь суннит болохоор өөрийнхөө бодлогод ашиглахад эсэргүүцэгчд олон гарч байна. Гэтэл хэмжиж
хориод бүр өлзийтэй хүртэл шийдэг бол буруу номтон гэж нэрлэдэг байсан. Соннитууд. Тийм учраас бол энэ шийтүүдийг бол одоо Ираны хүн амын хэдэн хувь нь одоо шийтвэ? 90%. Тэгэхээр одоо өөрөөр хэлбэл одоогийн Ираны шашны хэм маягийг бүтээсэн гэсэн үг шүү дээ. Үлзий таан Монголын. Тийм ч учраас 2012 онд нөгөө нэг элбэг дорж ерөнхийлөгчийг Иранд айлчлахад Ираны дээд удирдагч Аятоллах Хоменейгийн хэлсэн элбэг дорж ерөнхийлөгчд хэлсэн үгэн дотор тэгж байгаа шүү дээ. Ираны энэ Иран шиитийн ийм шашинтай юм улсаа. Энэ шиитийн энэ урсгал Иранд ингэж ноёрхож байгаа нь бол Үлзийт султааны буюу дээр нь Персилийг бол бүс нутгийн хэл болгосон гэд энэ бүхэн бол Монголын хааны хэрвээ би өнөөдөр энд Ираны дээд шашны дээд удирдагч шиитийн дээд удирдагч Аятоллах гэж сууж байгаа бол энэ бол Үлзийт хааны бол буян юмаа гэдэг утгатай энэ бүр үгийг бол хэлсэн байдаг. Түүгээ сайн мэдчихэ. Энэ бол үнэхээр гайхамшигтай. За газан болвол зөвхөн одоо энэ эдийн засгийн реформ хийхээс гадна соёл хот байгуулалтын одоо гайхалтай шинжилгээ хийсэн. За энэ бүхэн бол Ираны эдийн засаг ялангуяа одоо монголчуудын гол төвлөрдөг байсан тэр Маруга, Султания, Тебриз орчин бол одоо бүр гайхалтай цэцгэлэн хөгжсөн. Ираны сэргэн мандлын онцгой эртний Перс Месопотамаас дараа дахин цэцгэллээ гэж ингэж ütсэн байдаг. За энэ соёл хот байгуулалт амьдралд ямар өөрчлөлтүүд гарав? Монголчуудын үед. За энд болохоор нэгдүгээрт бол за Марага бол Газаны үе хүртэл бол шинжлэх ухааны орхит оронтын шинжлэх ухааны том төв болсон. Марага бол хүлээгүй хааны нийслэлээ байгуулад одон орны юу болгосон. Тебриз бол Абага хааны үед нийслэл болгосон. Энэ үед бол одоо Ираны судлаачдын нэг хэлдэг үзэл байдаг. Хуучин Багдадын одоо торгоны зам тэр бүс нутгийн худалдаанд эзэлдэг байсан тэр байр суурь Тебризэд ирсэн. Ерөөсө Тебриз бол өөрөө байрлал торгон замын нэг гол цэг байсан болвол дамжин өнгөрөх цэг байсан болвол энэ үеэс торгон замын том зах зээл болж хувирсан. Цэг биш зах зээл болсон. Энд өөрийн гэсэн үйлдвэрлэлтэй. Өөрийн гэсэн бомб татуулгаад. Тэр бомб татуулаад өөрийн гэсэн бүтээгдэхүүнтэй. Ингэж яасан учраас одоо жишээ нь тэр Арабын нефт жуулчин Ибн Батута 1319-20 он үед Тебризэд эрэхтэй Абу Саид үед Тебризэд эрэхтэй бол миний үзсэн хамгийн том зээл бол Тебризэд байна гэж. Дэлхийн хамгийн том тухайн үедээ Константинополь энтриг тэгээ Венец энтриг үлд хооцвол дэлхийн хамгийн том торгоны замын зах Тебриз байлаа гэж. Тэгэхээр монголчууд бол одоо үзэгчдүүн та нар бол одоо итгэхгүй тийм ээ. Одоогийн Нью-Йорк, Калькутта, Мумбай, за Сөүл, Токио гэдэг юм уу, дэлхийн Хонконг, Сингапур гэдэг юм уу, Лондон, Роттердам гэдэг одоо дэлхийн супер худалдааны төв эдийн засгийн эргэлтүүд байна тийм үү. Тэр эргэлтийг чинь монголчууд 13 дугаар зуунд Газан хааны шинжлэлийн үр дүнд Үлзийт хааны үед одоогийн Иранд бий болгож байжээ. Ингэхлээр зүүд мэд. Ингэхлээр итгэх аргагүй. Энэ бол зөвхөн монгол хүн өөрийгөө магтж байгаа хэрэг. Ерөөсөө л бодит түүх ингэж болж өнгөрсөн тийм биз? Энэ дэр Зекивелидийн тогооны нэг сонирхолтой баримт байдаг судалгаан дээр бол бид бүхний мэдих тогоон Туркийн нэр түүхч. Энэ хүн болохоор тухайн үеийн Тебризийн оруул нөгөө нэг санд оруулж байгаа жилийн татварыг франкаар тооцвол 400 мянган франк болж байна. Тэгвэл тэр үеийн Англи улсын Английн хаант улсын жилийнх нь одоо нийт хэрэглээ төсөв нь болохоор 50 мянган франк. Өөрөөр 8 дахин бага. Тебризээс 8 дахин бага байсан. Тебриз хотын эдийн засаг одолдаанаас 8 дахин бага гэдэг чинь Их Британий эдийн засаг одоо 1.3 триллион орчим тийм эдийн засагта GDP гэж тооцоход тийм ээ. Өөрөөр хэлбэл одоо 10 триллион буюу өнөөдрийн хятадын эдийн засагта тэнцэх хэмжээний эргэлт одоогийнхаар ингэж өсгөж тооцвол Тебриз дээр гэж байж тэрийг монголчууд хандж байж Таанд улсд тийм ээ. Таанд улсын эдийн засгийн хүч чадал. Ер нь механикаар өсгөн үзэх юм бол өнөөдрийн хятадын эдийн засаг шиг юмыг тэр үед зохион бүтээгээд тэнд удирдах байж. Тэгэхэд бас юанд бас баахан том эргэлт байгаа шүү дээ. Юан тэрнээсээ том байсан юм байна. Тэгэхээр чи Монголын за ингээд зүүчих юм бидний түүх. За тэгээд цаашгүй нэг зүйл одоо цаг төгсөж явах шиг байна.
Одоо яг энэ ил хаант улс дотор агуу их судрын чуулган бичигдсэн. Тэгэхээр одоо судрын чуулганы өв одоо яг хаана байна? Тэр эхийн барьж үзсэн зургийг чинь зөндөө харсан тийм ээ. Мөргөж байгаа, уншиж байгаа юм зүйлүүдээ сайхан харсан. Тэгээд судрын чуулганыг одоо яг энэ их хэлнээс нь монгол хэл рүүгээ буулгах ажил та одоо хийж байна уу? Төлөвлөгөө юу байна? За тэгэхээр судрын чуулган бол өнөөдөр бол нэг дэлхийд 20 гаруй их бол байна. Газар хааны санаачилсан дэлхийн түүх. Тий, дэлхийн түүх. Наршууд эдийн судрын чуулган бол за тэгэхээр энэ 20 гаруй нийт их байна. Том жижиг бүрэн ба бүрэн бустай. За эднээс бол хамгийн алдартай нь бол 1308 он тий 1308 оны Багдадад бичигдсэн их буюу одоо өнөөдөр Топкапи ордонд хадгалж байгаа их ба. За энэ Туркид байгаа. Энэ их бол хамгийн бүрэн их. Одоо ихүүд дундаа болвол Топкапигийн их тэгээд Ташкентийн их хоёр бол хамгийн бүрэн их. Тэгээд Ташкентийн их бол 14 дугаар зуун л гэж ерөнхийдөө яригадаад байгаа юм тий. Яг нарийн он сар бол байхгүй. Эдинбург бол араб тий. Тэгээд энэ Монголын хэсэг нь байхгүй. Исламын түүхийн хэсэг нь байж байгаа дутуу их. Тегеранд мөн одоо судрын чуулганы анх бичигдэж байх үеийн нэг ноорог гэж үзэж болох. Чингис хааны түүхийг зүвч хүртлэх нэг хэсгийн ингээд хэсэг нь 1301 он гэдэг. Тэгэхээр судрын чуулган маань өөрөө 1304-5 онд бичигдсэн. 4 онд бичигдсэн. 1294 онд ноорог бололтоо тий. Ноорог бололтоо 1301 он гэсэн тэр нэг их бол бас Тегераны их сургуулийн номын санд бол байна. Хамгийн гол нь бүрэн бус болохоор судлаачид бол бас тэр болгон ашигладгүй юм шиг. Тэр юм байна. Ийм зүйлүүд бол байна. Тэгэхээр бол ерөнхийдөө бол энэ орчуулган дээр бол одоо Пакистаны орчуулга англи хэлээр. Энэ бол 100% Топкапигийн эхийг барилсан. За Оросын эрдэмтдийн орчуулга бол мөн хамгийн бүр их гэдэг утгаар Топкапигийн их. Тэгтээ бусад олдцынх нь хэрээр эхүүдийн те нөхөж оруулсан ийм болвол байдаг. Ийм эхүүдийн харьцуулсан орчуулга гэдэг утгаар бол тэр Оросын орчуулга бол хамгийн өргөн хүрээтэй орчуулга. За тэгэхээр энэ бол яг нэг эхүүдийн харьцуулсан орчуулга гэвэл нэг хүний бол одоо хийх ажил бол биш л те. Зүгээр яг тодорхой нэг эхийг баримталж орчуулна гэвэл бол бас зарим судлаач нэг цөөн тооны ч юм уу те 1-2 хүн ч юм уу бас тодорхой цаг хугацаа гаргаад бол хийх боломжтой ажил гэж. Манайд ер нь эхэлж байна. Та нар тэр ямар бодлоо? За ер нь бол яг манайд бол ерөөхдөө Перс сургууль жүчгийн орчуулгаар эхэлсэн нэг төсөл бол байна. Одон жил бол одоо Ахбара Монголан гэдэг нэг бэсрэг хэмжээний сурвалж судрын чуулганаас өмнө бичигдсэн гэдгээр онцлогтой. Жүвэнигийн дараа Персээс орчуулсан. Оросоос орчуулсан нэг 2 3 одоо Аким гоо сургуулийн энэ орчуулга бол одоохондоо хэлж байна тийм ээ. Тэр англи их. Аким гоо англи орос ихийг харьцуулсан, орчуулгуудыг харьцуулсан, сүрэн хорлоо бол орос орчуулгаас орчуулсан байгаа. За тэгэхээр үүн дээр бол одоо энэ дараа нь бол бас Банакатын түүх, Шабанкрайгийн түүх, Хамдуллах Казвинигийн сонгомол түүх гэдэг ийм 3 сурвалж бас орчуулга одоо манай сургууль дээр Монгол Улсын их сургуулийн түүхийн дэвхэн дээр явж байна. Энэ дуусны дараа бол бас бодож үзэх асуудлаа гэж байна. Боломжтой асуудал. Тэр бол одоо амжилт хүсье. Байгальтаа сайхан юм ярьлаа. За тэгэхээр үзэгч та бүхэн сая тэр судрын чуулганы тухай дурдахыг бол хальт заримд хийсгээс нь бас юу юм болоо гэж сонсч магтгүй. Судрын чуулган гэдэг бол Газан хааны санаачилж, Үлзий хааны үе, Газан хааны 2 хааныг дамжиж, тухайн үеийн Иран болоод Монголын эрдэмтэд, Хятадын зураачид, за Ираны зураачид, бол Европын зураачид гэдэг маш олон орны зураачдыг бий болгож, судлаачдыг бий болгож, тэнд түүхийн түүх бичлэгийн хүрээлэн бий болгож, тэгээд тэр дэлхийн түүхийн төвд Монголын түүхийг тавьж, ингэж одоо бичсэн асар том түүх юм. Энийг бол еврей гаралтай тухайн үеийн Иранд их алдартай эрдэмтэн визир байсан Рашид ад-Дин хүн гэдэг хүн толгойж ингэж одоо хүрээлэнгээр тал талаасаа бичиж Ховлын хаан эндээс болж чансан гэж номын мэргэнийг явуулсан юм байдаг.
За тэгээ Рашид эддийн бол өөрийнх нь тэр түүхийг тэмдэглэхдээ энэ түүх бол Газан хаан өөрөө түүхийг гарамгай сайхан мэддэг. Түүний зэрэгцээ болж чансан үгүйгээр энэ түүх өтөхгүй байлаа гэж ингэж ütсэн. За түүнээс гадна энэ бол зөвхөн монголчуудын түүх биш. Дэргэд нь Иран, Перс одоо тэгээд эргэн тойрны улсууд засаглалуудын түүхийг Монголын түүхийн төв дээр хавсаргаж ингэж бичдэг. Энэ бол үнэхээр гайхалтай түүх. За нөгөө гайхалтай талыг бас хэлэхэд бол Херодотын түүх, Семацины түүх гэж 2000 жилийн тэртех Хятад болон одоо Эртний Грекийн одоо алдартай түүхчдийн бүс нутгийн түүхчсэн бичлэгүүд байдаг. Тэр түүхээс хойш дэлхий буюу бүс нутгийн түүхийг анх удаа 1000 жилийн дараа нэгтгэн бичсэн явдал бол монголчууд санаачилж, монгол хаан санаачилж, монголчууд зөвлөж түүний засаглал хөрөнгөд ор хийгдсэн юм зүйлээ. Тэгэхээр энэ Рашид эддийн судрын чуулган гэж сая анх хоёр докторын ярьж байгаа зүйл бид гайхамшигын тухай ярьж байгаа юм. За энэ бол монголчууд дэлхийн түүхийг бүтээсэн тухай ярьж байгаа юм. За түүнээс гадна бол одоо өмнө нь Жүвэний энтер гэж бичсэн. За тэгээд Марко Поло, Вильям Рубрук, за судрын нууц товч Юан Шимонши гэдэг ингээ явах юм бол монголчууд дэлхийн түүхийг бичсэн тэр гайхалтай их том далайцын нэг өчүүхэн зурус хэсгийг сая эрдэмтэн дордлаа. Тэгээд тэр дотор нэг сони юм байдаг. Судрын чуулган бол одоо дөрвөн бот гэдэг яг хөө дөрөв дэх бот нь алдаагүй гэдэг тийм ээ. Судрын чуулган дотор одоо номын чимэг зураг уу нэг гайхалтай чимэг зураг гэж нэг зүйл бий. Энэ бол 13 дугаар зууны Перс, Иран, Арабад одоо тархсан номын соёлын гайхалтай соёл байлаа. Тэгээ энэ бол одоо хүртэл дэлхийд нөлөөлдөг. Энэ бол монголчуудын бий болгож санаачилсан юмны дор бий болсон зүйл. Тэгэхээр тэр тухайн нэг жаахан тодруулаг хэлмээр байгаа үзэгчдэд. За тэгэхээр энэ тухайн үед бол миниатюр урлаг гэж ярьдаг тийм чимэг зураг болвол нэг монголчуудын оруулсан нэг хувь нэмэр болвол энэ үед бол исламын ерөнхий хуулиар бол исламын одоо тэр фикх гэж байгаа исламын хуулиар бол шариат гэж нэрлэдэг. Бас шариат бол хүний нүрийг тодорхой дүрсэлдэггүй ийм зүйл бол байсан. За ялангуяа шашны холбогдолтой хүмүүсийн үг дээдс ч юм уу яг л энэ бол нэг онг шүтлэг үүсэх нөхцөл гэж үздэг. Тэгэхээр энэ үед бол тэр хүний нүрийг дүрслэх энэ арга зүйг бол ил хаант ус миниатюр зураг. За тэгээ урлаг би бол өөр яг урлаг судлаач, соёл судлаач биш болохоор яг тэр дүрслэлийн талаасаа те ямар шин дэвшил авчруу гэдэг талаар бол та илүү ярих байх гэж бодож байна. За зүгээр энэ дээр бол хамгийн гол нь нэг үлдээсэн бидний хувьд одоо яг бидний хувьд нэг бахархууштай зүйл нь бол тухайн үеийн Монгол соёл, дээл, хувцас те энэ бүх зүйлийг бол яг одоо тэр тухайн үеийн байдлаар нь маш сайхан гэж дүрсэлж үлдээсэн ордны найр те хааны төрийн ёслол энэ бүх зүйлийг бол үлдээсэн. За энэ зураг байдаг. Анх хоёр докторын хэлтгийг би зүгээр нэмээд дээр нэг зүйл хэлье гэж бодож байна. Өнөөдөр бол энэ олон тэр таны хэлсэн олон хувилбарууд дотор ерөнхийд нь багцаагаар судлаад үзэхэд миниатюр зураг түүний хожмын өвтэй холбоотой 2000 гаруй зураг байна. За энэ 2000 гаруй зургууд дотор тэр дундаа одоо энэ Персийн яг Газан хааны уугуул Перс ихүүд дээр байдаг зургууд нь болохоор үзэгчдээ та бүхэн одоо сонирхож үзэхэд монголчуудын угсаатны зүв зан заншил дүр төрхийн талаар маш олон зүйлийг хийсэн. Бусад угсаатныг бол ховор дүрсэлсэн, хавсаргаар дүрсэлсэн байдаг. Гэхдээ монголчуудын зан үйл. За энэ дотор нууцын зүйл олон бий. Жишээлбэл бид нэр Чингис хаан хаадыг яаж оршуулдаг уу, яадаг вэ гэдгийг огт мэддэггүй. Монгол хаадын оршуулга бол нууц. Гэтэл судрын чуулганд Чингис хааны алтан ургийн энэ удмын улсууд Чингис хааныг хэрхэн оршуулсан, өгөөдөө хэрхэн оршуулсан, цагаадаа хэрхэн оршуулсан гэх мэт зургийг зурдаг. Зуруулсан байдаг. Зурхтаа бол зөвлөхүүдээр зурна, алдартай зурагчдаар зуруулна. Тэгвэл тэрийг яг угсаатны зөв үүднээс зүү зохистойгоор. Жишээлбэл эмэгтэй хүн хаанан суух, эрэгтэй хүн хаан суух юм, авсанд байх юм уу, алтан авдарт байх юм уу, уул толгод модны дэргэд байх юм уу гэх мэт ингэж олон зүйлүүд дүрслэнэ. Дээр нь одоо Чингис хаан болоод бүр одоо бодончраас ахуулаад тэр үгдүүдийг дүрсэлсэн. Тэдний ахуй ёсуудыг дүрсэлсэн. Тэдний хувцас хэрэглүүдийг дүрсэлсэн. Хэдийгээр сэргээн дүрслэх буюу төсөөллөөр төсөлж байгаа хэдий боловч алтан ургийн хаад монгол хүмүүс зөвлөж зурулж исэн юм онцгой өв юм. Тийм учраас зарим судлаачид бол хэлдэг. Энэ судрын чуулганы одоо тухайн сэдвийг ичгтэй хам маягаар одоо зурж байгаа зураг бол энэ бол баримтат зургийн хэлбэртэй юм а гэж. Жишээлбэл хаанаас барлаа гэхэд хаанаас барсан гэсгийг хаан суулаа гэхэд хаан гэсэн сурхийг зурж байгаа учраас хам сэдвийн шинжтэй учраас энэ бол 13 дугаар зууны баримтат зураг юм а.
Өөрөөр хэлбэл зүгээр нэг төсөөлийн энэ юаны зургуудтай адилдахшгүй. Дээр нь болохоор тухайн үйл явдлаас гадаа зураг гэсэн үг. Тэгээ ботоо зураг гэсэн үг. Одоо нөгөө тэр үед ботоо зураг байгаагүй интернет видео байгаагүй. Ботоо шиг л байгаа юм. За тэгээ энэ номын чимэг зургийн соёл нь бол ерөөсөө ойрох дорнод дох түүний наан цаана одоо жишээ нь Хятадын болоод Дундад Азийн, Европын соёлуудад асар их нөлөөлсөн. Маш их либерализац бий болгосон. Номын чимэг зураг гэдэг ямар гайхалтай байж болохын үлгэр жишээг бий болгосон. Энийний дагуу одоо хүртэл Ираны минитюр урлаг гэдэг бол өөрөө дэлхий дээр бие даасан гайхалтай урлагийн юу болсон юм байна. За тэгээд үндсэндээ бол энэ талаар ингээд яриад байгаа төр зүйлийн хувьд их олон. За тэр үдгийг л одоо бид нэр түүхийн зарим одоо мэдэхгүй нууцудаа хүртлийн зургуудаас олж хардаг. Нөгөө нэг нь болохоор зэрэг одоо шинэ цагаан сүлд олон байсан 9 цагаан сүлд гэдэг нууц төвчөнд тэмдэглэгдсэн боловч яг ямар шүд өрхтэй яасан хийсэн гэдгийг мэддэггүй шүү дээ. Гэтэл Баабар хааны түүхэнд 9 цагаан сүлдийг яг минитюрийн уламжлалаар дамжуулаад аваад зорсон зургууд нь хүртэл ингээд байж идэг тийм ээ. За ингээд энэ минитюр урлагийн зүйл бол араб чиглэл рүү, ойрох дорнодын чиглэл рүү, дараа нь Монголын эзэнт гүрний чиглэл рүү. Тэгээд Европын уран зурагтай ингээд холилдоод өөрөөр хэлбэл олон соёлын төв дунд Монголын уран зураг, монголчуудын санаачилсан минитюр, Хятад зургийн арга, Перс зургийн арга, Европ зургийн арга, ойрох дорнодын аргууд холилдоод тэгээд тэгсэн мөртлөө тэр дээр хожмын улсуудад бие даасан соёлууд болж хөгжсөн. Тийм учраас одоо энэ минитюр зургаар бол энэ одоо Узбек, Дундад Азийн алдартай, Түркүүд алдартай, Арабууд алдартай. Минитюр зургаар алдартай нэвтрүүлэг хийдэг. Энэ минитюр зураг нь дангаараа ингээ явдаг. Ерөөсөө энэ бол бүр судалгаанууд нь хүртэл одоо хэдэн цаг яриад байна. Ийм сони юм байна. За ингээд ан хоёрдоо маш их баярлалаа. Илаадын түүхийг зөвхөн Монголын одоо Харьяаны улсын, Харьяат хаант улсын түүхийн нэг хэсгүүдийг цөм ярихад л одоо ийм сонирхолтой ийм байлаа. Тэгээд Улзыбаатарт одоо асуух зүйл байвал байгаад баярлалаа. Одоо бидний цаг одоо дуусчих шиг байна те. Үнэхээр одоо Монгол гэдэг агуу Монгол улс гэдэг эзэнт гүрэн гэдэг бол үнэхээр л дэлхийг өргөчихсөн. Тэгээд байлдаад яваад дууссангүй. Асар их соёлын өв, асар их одоо ард түмний улс төр нийгмийн одоо үнзий ол мөрөө үлдээч гэсэн ийм түүхийг бид үтээжээ. Тэгээд тэрний тухай өнөөдөр бас сайхан ярьсан гэсэнд баярлалаа. Ажилд амжилт. Баярлалаа. Энэ удаагийн нэвтрүүлэг маань өгөр өндөрлөж байна. Тэгээд дараагийн нэвтрүүлгүүдээр бид Монголынхон түүхийн баялаг түүхээс уламжлан өргөх болно. Нэвтрүүлгийн ивент итгэгч технологийн гайхамшиг Швейцар бугуйн цаг радио.